За guys, энэ бол миний шинэ өрөө за юу. Шинэ гэр байна. Тэгээ би сая орой тоглолтод харсан чинь над руу ингээд миний тог гэсэн миний пэйж рүү нэг эгч холбогдоод, тэгээд би хургаад ирсэн байна гэсэн. Тэгээд бид хоёр сая бүр уулзчаад ирлээ за юу. Тэгээ надад аймар хөөрхөн бэлэг өгсөн за. Ваа, намайг Милка дуртай гэж яаж мэдэв вэ? Кофетэй ингээд жижигхэн юм печень ч юм уу юм идэхээр дуртай. Тэгээ энийг өгсөн. Тэгээд надад сникерс өгсөн. Тэгээд маск өгсөн. Би чи яриад маск ерөөсөө түрхээгүй байсан за. Тэгээд маск ерөөсөө авах гэхээр надад итгэж болохооргүй юм шиг санагдаад ерөөсөө авахгүй байгаадсан байхгүй юу. Тэгээд ийм маск надад өгсөн. Тэгээд гоё өнөөдөр гоё маск тавьж байгаа санагдана. Тэгээд бид тэрсээ баахан гоё байж байгаад ирлээ. Тэгээд би дөнгөж орж ирчээд тэгээд бичлэгээ эхлүүлж байна. Ямар гоё юм бэ гэхдээ Монгол хүмүүс яагаад тийм гоё юм бэ? Үнэхээр их баярлалаа. Надтай уулзсанд баярлалаа.